бүтээл төрх агшин үзэж байгаа нийт үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд уран баримт чичэр болтын үлэн чөлөө гэдэг үзэсгэлэн үлэн чөлөө бидас уран бүтээлийн хавцлан гаргалаа. Таны хувьд бас сэтгэл ямар байна? Сэтгэл бас сайхан байна. Яг нь ер нь баримтлалын үзэсгэлэн хүмүүс хүлээж авах нь бас их юм. Баянг нөө уран зургийн үзэсгэлэн гардаг учраас хүмүүс их сайхан хүлээж авдаг юм. Бас нэг өөдсөн сэтгэлийн нэг басих гэмүү гэж ойлголоо. Тэгээд сайхан л байна.